Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3 давхцан дээр суугаад харуулсан сонсож байгаа эрхэм танд өглөөний мэндийг дахин хүргэе. 7 оны давгаас баасан гаргийн 9 цаг 10 минутаас та бүхэндээ өртөг нөгөө талын нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болжээ. Нөгөө талын нэвтрүүлгийн 3 дугаар студиэс хөтлөгч Ариг, хөтлөгч Цэцэг найруулагч Ангаранар хамтран өргөн манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Мандах их сургууль эсэлтэд авч байна. Мандах их сургууль хамтран ажиллана. За мөн 48 цаг цэмцгэр сүрчиг мэд өнөр Old Spice хамтран ажиллана. За нөгөө талаас мэдчилж байна. Нөгөө талаар 6 сар одоо гараад Цэги бид хоёр дан сонирхолтой түүх болон ийм хэрэгүүдийн талаар яриад явна. За тэгэхээр манай энэ 6 сарын одоо салхийг түүхүүдийг хангалж нэгэн сэдвээр эхлэнэ. За энэ сэдв бол Төтөн хамууны аимшигт хараал. За Төтөн хамуун гэж сонсчихсон. Тэ сонсчихсон. За манай сонсогч радио сонсогчд байвал орж ирээд бас Төтөн хамуун гэж маш сонирхолтой сэдвийн талаар өнөөдөр ярихаас гадна зарим ингэдэг нөгөө зүйлүүдийг харуулад явах байх. Одоо алдрууд гих мэд олон зүйлийг харуулвал бас илүү ойлгомжтой болох байхаа. Зэн. Аргуу маань дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг дээр нэг сэдвийг ингэж аваад бүр ингэ тултлан гоё ингэ хууч төнхөөд ярьдаг байсан шүү дээ. Тэрийг одоо бид нөгөө тал руу шилжүүлж байгаа гэсэн үг. За тэгэхээр 6 сарын нөгөө талтай хамт байгаарай. Маш сонирхолтой сэдвүүдийг бид ярих болно. Айл айл гэдлээс хэлэх болно тий. Ямар ямар сэдв ярих талаар бас зарлахыг бодъё. За ямар ч гэсэн өнөөдөр ингэ Төтөн хамууны аимшигт хараалын талаар салхи хагалж байна. За. Төтөн хамуу дэлхийн хамгийн алдартай алдар. За археологийн олдруудаас магадгүй Росетта чолоо ч юм уу тий эсвэл нөгөө Терракота армий гэдэг маш алдартай олдруудын нэг хөтөл энтэй зэрэгцэл Төтөн хамуу яригдчихэд. Төтөн хамуу гэж баг бүгд сонсон баг. Хамгийн алдартай олдор. За Төтөн хамуу гэдэг бол хаан байсан. Яагаад алдартай? Яг тэр баг бүтнээрээ шахуу алдсан. Замдан шуулсан шарилтай. Бүрэн байдалтайсэн. Бүх юм оролдоогүй байдлаар алдсан гэсэн үг. Энэ утгаараа маш алдартай. Тэгээд бүрэн байдлаар олдсон учраас маш нарийн шинжилгээнүүд хийсэн баг. Бүр генетик шинжилгээ хүртэл хийсэн. За компьютер томограф гэж ярддаг энгийн одоо амьд хүмүүсээс илүү их компьютер томографик хийдэг юм удаа байсан. Бүх юм нарийн мэддэг юм олдор. За Төтөн хамуу хааны тухай ярья. Төтөн хамуу хаан 167 см өндөрсэн байна. Нас орох үедээ. За их сонин одоо тохиолдол байна. Нарийн бэлхүүстэй. Өргөн таацтайсэн гэдэг. Эрэгтэй хүн шүү дээ хаа. Гэхдээ хүүхэн жоохон эмэгтэй хүн шиг ургалттайсэн. Анаа энийг болохож Жино Комаст гэж нэрлэдэг лөө. Зас нэг ийм асуудалтай. Марфоны синдромтай гэж ярьдаг. За марфоны синдром гэдэг нь болохоор урт нарийн мөчтэй. Маш гонцгой урт нарийнхан хуруун хүртэл ийм урт ийм бүгд үеийн тийм санаанд оромгүй тийм үеийн байдаг юм байна. Одоо хойшоо ингэдэг нуглаад үргэлжлэдэг шүү дээ зарим хүмүүс. Тийм онцлогтой. За үеийн нарийн байсан учраас нуруу нь хазаалттайсэн. Тэг зүүн шахаан юун дээр гадруу дээр гიშгдэг юм аальта хазгаа гიშгэлттэй байсан гэж ийм нарийн мэдээллүүдийг мэддэг байх нь. За бүр дээрээс нь хромосомос үүдэлтэй оюуны тодорхой хэмжээний бэрхшээлтэй эмэгтэй гормон өндөртэй. За тийм учраас хөөх ургалттай байсан гэж үзэж байгаа. Яагаад мэдээж хэрэг цус хайрталт. Тэгэхээр бүр гений шинжилгээ хийгээд юу гэж үздэг вэ гэхээр түүний аав гэж хэрнээ төрсэн ах баярс гэж үздэг байх. За энэ бол ингээд нөгөө хаатын эрх мэдлийн хадгалж үлдэхийн тулд байдаг юм түгээмэл үзэгддэг үзэгдэл. За Египтийн хаат ингээд бүлдчихсэн юм үзэгдэл бас байсан байна. Бүр хамгийн амар нь төрсэн ах хоёр хоорондоо суусан байна гэж үздэг байна тий. За Төтөн хамуу хаан бол төрхтөө Төтөн хаатн гэдэг нэртэй төрсэн байгаа юм. Хаатн гэж бурхны амьсан төр 1300 манай эриний өмнөх 1341 онд төрсэн. Маш нэрийн судалсан байдаг. Эртний Египт бол одоо шашны хувьд маш гүнзгий соёлын нэг хэсэг байдаг. Бүх юм шашинтай нь холбогддог. Удирдахч нь бол ерөөсөө шашны тэргүүн гэж явдаг хүмүүс. Хаан гэдэг бол одоо бидний мэддэг шиг хаан биш. Фараон гэж нэрлэдэг тийм. Фараон бол одоо юу байна вэ? Шашны тэргүүн байна. За энэ хүү Төтөн хамуу 9 настай дээр хаан ширээн залгарсан. Төрөн хэлсэн. Фараон гэдэг бол хилмэрч хүнийг хэлдэг. Өөрөөр хэлбэл бурхантай арт өмнө төлөөлөд хооронд нь хэлмэрч хийж байгаа хүмүүсийг фараон гэж нэрлдэг бол зарим фараон яг амьдсан бурхан шиг шүтгддэг тохиолдол байсан юм байна. Өөрөвлөл амьд бурхан гэж тооцогддог байсан. Төтөн хамуун бол тэр одоо хаадын нэг нь. За түүний хаанчлал ороо босгоо цаг үе таарсан. Аавынх нь удирдлага янз янзын зүйлсээс болоод хурш усуудтай харилцаа сайжруулах гэж оролдсоноос гадна нүүпчүүдтэй 2-1-2 дайн зарлан одоо хийсэн. Дайнд бол ялагдчихаагүй. Гэхдээ тийм олон дайн хийгээг боловч нүүпчүүдийг ялсан. За түүхэн хувьд тийм өндөр ачаал бүгдэлтэй.
гэж бас хэлж бол хэлэхэд бол хэцүү. Гэтэл алдартай хам бол хаан өөрөө шарилыг бэлтжижсэн. За одоо Египтийн пирамид гэдэг бол өөрийн шарил бунхан гэдэг тийм өөрсдийнхөө шарил бунхан бэлтжижсэн боловч 100 дор нас барсан. 18 настай та. Тийм учраас Тутанхамуныг хаатын бунханд оршуулаг байна. Энгийн язгууртнуудын бурханд бунханд оршуулсан. Энд нэг энэ гол одоо өчгөн. Хаатын бунхан гэж тустай байдаг. А Тутанхамун гинт одоо нас барсан учраас 18 наснаас нас барсан. Ийм учраас язгууртны бунханд оршуулсан байна. Одоо ингэ зургийг харахаар ялчны тийм эмэгтэйлэг гормон өндөртэй байсан нь царайных нь хувирал юунаас хүртэл харагдаад шүү дээ тий. Төрөө манай найруулагчны зургийг нь өгсөн. Аа, ийм өчртэй байсан бивээ. Цус оролт ойртолт түүл бүр энэ үеэс л байсан байх нэ. Энэ үеэс байсан. Их мэдлэг хадгалж үлдэхин тул бүр бала бала юм хийдэг байсан юм аа. Аа. За, Тутанхамун хамгийн алдартай байхад олон шалтгаан байдаг аа. Тэгэхээр бүтнээрээ олдсон, сайн судлагдсан. Гэхдээ Тутанхамун бол хамгийн хүчрэг эрх мэдэлтэй хаан бол байгаагүй. Өөр нэгэн зүйл бас алдартай байхад нөлөөлсөн. Энэ бол мэдээж хэрэг түүний их алдарт гарсан хараал. Тутанхамун хааны хараал гэсэн. Тэгэхээр Тутанхамуны хааны ингэ танилцууллаа. Одоо энэ одоо яаж нэгдсэн бай тэр тухайлаа бүгд тэрэ орхон байна. За, манай одоо өнөөдрийн сэдвийн гол дүр бол Ховард Картер. За, Ховард Картер гэдэг хүн бол 1874 онд Лондон хотод төрсөн. Энэ тийм сайн боловсрал эзэмшээгүй. Хязгаарлагдмал боловсралтай байсан ч одоо авиаста нэгмсэн байна. Аав нь зураач байсан. Аавынхаа дээр зурх авиасыг өвлж явж чадсан байна. За, тэдний гэрийн хөрш нь Ам Херстийн гэрийн язгууртан гэрхэн амьдардаг байсан. За, энэ язгууртан гэр бүл Египтийн олдрууд ихээр сонирхож суглууддаг байсан байна. За, тэгэхээр Ховард багасаа тэдний одоо юунуудыг олдруулыг очиж үзээд сонирхдаг байсан. За, тэр үеийн археологи зураг зурх чадвар маш чухал байсан юм байна. Яг тэгэхээр тэр нөгөө зурсан зургуудын төрсийн дуурайлга зурна гэх мэт энэ их чухал одоо авиас юм байна л да. Залуу Ховард тэднийхээр ороод маш их сонирхож олдруудын төрсийг яг таг дуурайд зурж чадчих яссэн. Ам хэртэхэн анхаарлыг татсан. За, ингээд Египт судлалын сангийнхантай холбогдоод түүнийг археологч болох замыг үүд талгыг нээж өгсөн байна. 1891 он гэхэд 17 наснда Ховард Египтийн одоо газар нутаг дээр мөрөөдлөө биелүүлж хүл тавьсан. За, ийхүү авиаста байсан тулдаач тэр Ховард маш амжилттай карьер хөөсөн. 1910 он гэхэд өөрийн гэсэн бид ахсан археологийн багийг одоо өдөртөх хэмжээний тийм туршлагатай болсон байсан. Археологийн төслүүд хэрэгжүүлэхэд зөвхөн туршлага хангалттай биш. Мэдээж хэрэг хамгийн чухал нь санхүүжилт. За, энэ дээр одоо манай нөгөөд нэг дүр орж ирнэ. Археологийн хайлт хийнэ гэдэг нь ерөөсөө тийм амар ажил биш юм байна л да. Туршлага, гүнзгий мэдлэг, ойлгохгүй чанар, ухаан гэдээ олон юм шаардна. Олон хүн ингээд археолог оролдоод, хайх гэж оролдоод бүтэлгүйтж исэн. Тэднээс нэг нь бол Жорж Херберт. За, Жорж Херберт гэдгийн хин гэж дууддаг гэхээр Карноворны лорд гэж нэрлэдэг байна. Өөрөөр хэлбэл лорд гэж шүү дээ. Язгууртан гаралтай маш баян хүн байсан. Туйлын сониуч, бас инэрэнгүү залуу байсан байна. Их тийм өглөгч, өгөөмөргийн залуу. Маш их сонирхолтой гээд судлалт. За, тэгэд ингээд харагдаж байна те. Ховардд дутаж исэн одоо санхүү, Жоржд дутаж исэн туршлага. За, энэ хоёр ингээ хоорондоо нийлсэн байх нэ. За, хамтран ажиллагчаа танилцуулъя. За, манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Мандах их сургууль хамтран ажиллаж байгаа. Мандах их сургууль эсэлтэд авч байгаа байна. За, Мандах их сургууль үндэсний болон олон улсын стандарт, дэлхийн хөгжлийн чиг хандлагад нийцсэн боловсролын чанартай үйлчлэгийг үзүүлж, оюунлаг чадварлаг судлаач мэрэгжилтэн бэлтгээд 32 дахь жилээ үзэж байгаа юм. За, Мандах их сургууль болохоор ингэж байгаа. 2024-өөс 2025 оны хичээлийн жилд бакалаврын өдрийн хөтөлбөртөө 11 мэрэгжлээр эсэлт авч байгаа юм байна л да. Нэгтлэн бодох бүртгэл, санхүү, банк, бизнесийн удирдлага, маркетинг, логистик, механик инженер, цахилгааны инженер, програм хангамж, мэдээллийн систем, гадаад хэлний орчуулагч гэсэн ийм 11 чиглэлээр мэрэгжил одоо нэг эсэлт авч байгаа гэсэн үг. За, одоо яг эсэлтийн цаг үе тэ. Тэглэхгүй яах вэ? Ийшийн оноогоор хамаарч бас одоо та сургалтын төлбөрөө хөнгөлүүлж олно. Бүр 100% хүртэл төлөөл одоо чөлөөлөх боломжтой. Шууд мандахт 100% өнгөөд одоо
одоо сурах басуугаал 700. Тийм. Таны ийшээ оноо 700. Тэгээд дээрэс нь бүртгэлийн урамж байхгүй. Тэгэхээр та 700-аас дээш оноо авсан бол мандах их сургууль таныг урьж гинэ гэсэн үг. За тэгээд мандах их сургууль юугаар онцлог юм гэхээр энэ бол 2020 онд дээд боловсролын менежментийн тогтолцооны ISO 21000:2018 гэдэг юм олон улсын стандартыг хангасан юм байна л да. За энэ нь болохоор Монгол улсын хэмжээнд нэвтрүүлсэн анхны боловсролын байгууллага болж байгаа. Мандах их сургууль энэгээр онцлог тий. За тэгээд нэг амжилтаас нь дуурдах юм бол ингэж байгаа. Нэгтлэн бодох бүртгэлийн улсын олимпиад гэж болдог. Энийн 25 удаагийн олимпиадаас 13 удаа тэргуун байрыг нь авсан, 6 удаа дид байрыг нь авсан, 4 удаа 3 дугаар байрыг нь хүртсэн. Ийм амжилттай сургууль байгаа тийм ээ. Аа. Бүртгэлийн урамж нь тэг төрөг байгаа. За тэгэхээр бас нөгөө нэг бакалавраас гадна магистр, доктор гэж бас байгаа шүү дээ тийм ээ. Докторийн хөтөлбөр нь жишээлбэл бизнесийн удирдлагаар гэдэг ч юм уу. За илүү дэлгэрэнгүй мэдээлэл бид нар хаанаас авах уу гэхээр 7018-5949 7018-5950 гэдэг дугаараас авах юм байна. За хэрвээ эсэлтийнхэн талаар бүртгүүлэх мэдээлэл харах бол мандах цаг идэв цаг юм гэдэг вебсайтад хандна. За эсвэл эсэлт цаг мандах цаг юм гэдэг вебсайтад нэвтрээд орохоор та юу яах болов бүртгүүлэх боломжтой юм байна. За хаяг нь бол баруун дөрөв за максималын чанх хон байрлалтай тийм ээ. За мандах их сургууль тэгэхээр эсэлтэд авч байгаа өөрөдгөр манай нэвтрүүлэгтэй хамтран ажиллаа баярлаа. За баярлаа. Манай токенын сүрэг коммент хийсэн байна. Би одоо архилагч болох мөрөөдөлтөө болоод байгаа. Нас оройтохгүй гинлээ л гэсэн байна. Гой мөрөөдөл байна. За сингл ах тут гэдэг нь угаасаа бурхан гэсэн үг гэсэн мэт. Тут наад нь гэхээр бурханы амилсан дүр, аадн бурханы амилсан дүр гэсэн тийм утгатай үг юм байлээ. За. За, Ховард одоо Жорж 2 ингээд нэг нэг нөхсөн ингээд хүмүүс болж тарж штэ. За энэ үед Египтийн түүх судлал нэлээн одоо судлагдсан байсан юм байна л да. Египтийн хаадын ихэнх бунхнууд алдсан байсан. Энэ тэнд туртагдаадах нэгэн чухал хааны бунхан алдахгүй байгаад байсан. Тэр бол мэдээж хэрэг Тутанхамун. За Ховард Жорж Тутанхамуны бунхныг олж чадна түн шаардлагатай мэдээллүүд байгаа гэж санхүүжилт одоо нэгсэн. Тэгээ тийм одоо тэтнес 1914 онд экспедиц эхлүүлсэн чинь 1914 онд нэгэн том үйл явдлаас нь тэдний ажлыг босниулсан. Юу вэ? Дайн. Дэлхийн 1-р дайн эхэлсэн. За яг ингээл бүөө юм болж байгаа л 1910 оноос хойш ингээл явж явж байгаа л экспедиц санхүүжилттэй шидлээ экспедицэд гарлаад ирч байгаа одоо өөрөсөл очиж штэ. Яг ингээл мөнгөө зарцуулаад ингээд эхэлсэн чинь дайн эхэлсэн. Одоо дайн эхлэхээр яах юм? Баларсан юм а тий. Манайд нөгөө нэг ковид гардаг шиг л тий. Баах юм төлөөж төлөвлөвөл ингээл явчих чи гинхэн ковид гараад нислэг байхгүй бол бүх юм туслагдчих шиг. Харин тий. Санхүүгийн хүндрэлтэй тулрах. Тэгээд бүгэн хүндрэлт болон тэр чинь хүн олдохгүй байна. Бүгдэрэг дайнд явцсан. Хил хязгаарын маргаануудтай очихос очиж ирэхэд хэцүү байна. Логистикийн асуудал хүнд байна. Ажиллах хүч олдохгүй байна. Мөнгө одоо лордос ол чи энэ дайнтай байхад юм илүүдтэй мөнгө зарцуулж ингээд төр нь одоо ингээд мөнгөний хувьд санхүүгийн хувьд асуудалтай байна. За ядаж байхад яг ихчээр дайны төсөглөлт нөгөө алтарт тахалд игдсэн байдаг тий. За өстой их сансан газар 9 хоног хоосон гэдэг шиг ингээ хоосон явж явж хагаад ашгүй нэг дайнд дуслаа. За гэтэл өнөө маргаашгүй олчихно гэж амлаж ирсэн. Тэгээ яг мэдэж байгаа гээд Ховард Картер ингээд үдсэн чинь дахиад 4 жил хоосон. Яана. Олдохгүй. Одоо би одоо чамд ингээд мөнгөчийн мөнгөтэй би олчихно. Төдөө амны бурхныг би барыг мэдсэн байгаа. Олоод өгнө гэд мөнгө авсна. Дайн болсон. Дайн болоод бөө юм болж болж байгаа. Дахиад дайнд дусаа дахиад тэрнээс хойш дайнд дусаад 18 оноос хойш дахиад 4 жил хоосон. Олдтгүй. Нөгөө тутан амун чинь лаг юм яриадсэн олдтгүй. За ингээд лордын төвчээр шахагдчих эхэлсэн. За гар хоосон хөвөрсөн лорд Карновон санхүүжилтэд зогсоохор болсон. За Ховард дахиж лорд Карновон шиг юм өгөөмөр бас чин сонирхолтой санхүүжилгч олдно гэж бараг байхгүйсэн баг. Ийм сонирхолтой, ийм өгөөмөр баян мөрдлөө бас их сонирхолтой байх нь их чухал шүү дээ. Хоёр юм ингээд дурдсан супер одоо санхүүжилгч ингээд алдахад тулж эхэлж байгаа. За энэ үед одоо Ховард Картер 50 нас төгссөн байсан. Тэгээд карьераа дуусгахаар эс өөрөөр хэлбэл Ховардын одоо лорд Карновны санхүүжилт зогсдол бол түүний карьер ингээд дуусж байгаа байхгүй. Тэр насаараа хайсан Тутанхамуны бурхныг олж чадахгүй байх ус. Ерөөсөө хамгийн сүүлийн санхүүжилтийн эцсийн мөчт нь за ийм юм болсон. Ховард археологийн хайлтыг хийх гэд хит хитэн аргачлал боловсруулсан. Бага хугацаандаас одоо нэг археологийн олдрыг эвдлэхгүй байх, системтэй байх гэдэг ийм аргачлалуудыг боловсруулсан нэлийн туршлагатай юм сайн одоо археологч юм байна л да. Тэгээ маш системтэйгээр уг нь хайж исэн. Тэгээ ерөөсөө хайл олдож өгөхгүй байгаад байсан юм байна. Тэгээ 1922 онд хаадын хүндий гэж нэрлдэг Kings Valley гэдэг энд одоо блоклдаг. За тэддгөр блок, эддгөр блок гэд 62 дахь блокийг малтаж үзэжсэн. Энэ сүүлийн ордлогноос. Ерөөсөө 7 хоног 2-7 хоног л дахиж нэг санхүүжилт нүрэхэрсэн юм мөчд одоо юу ч алдахгүй байдсан юм л та.
Тэгсэн чинь нэг юм сонирхолтой хэрэг болсон. Малталтын талбараас гадна нэгэн хүн усч өгж яваад чулуун бүдэрч унсан байгаа. Усөөж яваад чулуун бүдэрч унаад бүх зүйлийг оронгоор нэргүүлсэн. За тэр бүдэрсэн чулууг ингээд судлаад үзсэн чинь хавтгай хэлбэрт байгалийн чулуу биш эс. Хавтгай хэлбэрт юм чулуу гэж таарад. Тэгээ хоёр хавийг нь малтаад үзсэн чинь газар доошо хөдөлсөн шаттай хонглыг маш болгоомжтой таглаж тайсан хаалт байсан байна. Тэр чулуу нь. Олцсон. За байж гээрэй. За ингэнгүүт хаварч яасан гэж малталтыг зогсоосон. Ягаад? Учир нь тэр яалтчгүй чухал зүйл олсноо мэдэж байсан. Энэ ямар нэгэн том нээлт бол Лорд Карнавон хамт байх хэрэгтэй гэж бодсон баг. Нөө одоо Лорд дуудсан баг. Өчнөө олон жил хамт явчлаа. Хамт явцсан. Тэгэд дуудсан баг. Хүлээсэн. Нэглийн хүлээж хагаад эрэнгүүт нь одоо үргэлжлүүлж марцсан баг тийм. Нөө одоо малцсан баг. За сурах сонссон одоо Лорд хамгийн дотны хүмүүс найз нөхдөд дагуулад яста санд минь эгэдтэлээ зүгүүсэн баг. Аа олон жил эс нөгөө юм олчих шиг боллоо. Гэхдээ ямар гоё ёс зүйтэй юм бэ те. Тэр олон жил хүний мөнгө хөрөнгийг одоо өөрөөл дотроо хийд ими хоосон зарцуулчлаа л гэж бодож байгаа шүү өөрийгөө те. Эцэст нь нэг юм чадлаа гэдгийг харуулахын тулд тэр баяртай мөчийг яг ингээ хамт нэг акшнт харна гэдэг чинь ямар гоё ёс зүйтэй юм бэ. Надад эсвэл үнэхээр таалагдчихээн. За ингээд тэднээс тэдний багийн яасан бэхээр 3300 жилийн турш хүний гар хүрээгүй англи руу орсон байна. 3300 жил. За бүгд ингэ төсөөлөх гээд оролт ээлтэй ингэ орсон чинь ингэ англи 3300 жил хүн ингэ ороагүй англи. За бамбар асаагаад гэрэлтүүлээж явна шүү дээ. Бамбар асаагаад гэрэлтүүлж яваад бүгд хамгийн урд нь хаорд нь гарч яваад хойноос нь карнуу асууж байгаа. Юм харагдаж байна уу гэдгсэн чинь нүгтгэн. Тийм ээ. Гайхалтай зүйлсийг. За ихэнх Египтийн хаадын бунхныг англичуудаас өмнө 1000 жилийн турш ангидсан байт юм байна. За хаадын бунх учраас олдчихдаг. Зөвхөн англи биш. Үе үеийн л одоо нүвчүүд ч юм уу тухайн үед байсан хүмүүс л бунхан өнгөч нь яг гэвэл тэр дотор алт эртнес янз янзын зүйл байгаа тийм. Гэхдээ энэ бурхан бол яг анх оршуулгад ямар байсан тэр байдлаар байсан бунхан байгаад байгаа. За энэ магадгүй нөгөө Тутанхамун хааныг язгууртны одоо юунд бунханд оршуулсан гэж ярьсан шүү дээ. Хаатих биш. Тэрнтэй бас холбоотой юм аа. Ямар ч гэсэн оролдоогүйгээр тэр жигэр байсан. 3300 жил хүний гар хүрээгүй тийм юм. Нүдээр харж штэ ёо. Хаасайгүй алтын итлэл. За одоо зургаар манай одоо юг нь харуулах хэв те. Нариулагч бас юу болсон. Энд дэ штэ те. Энэ одоо ингээд өрөөнд нийт 50000 олдор байсан. 50000 олдор алт эртнес юу гэдэг хэрэглэл өмсөд зүйлсийн хэрэгэл бичлэл одоо бичгэлэл энэ бол археологч хүний зүгээр л мөрөгдөж болохоос ч их зүйл болсон байна. Үгүй харин тийм 50000 гэдэг чинь юу вэ? 50000 олдор. Ер нь бол хүн амьдралдаа археологчуд нь шүү дээ тий чухал ингээд 1-2 юм олдрыг олдох юм бол тэгэл ер нь л баг тэрнээс тэгэл ханддаг шиг үлээ шүү дээ. За би ийм юм болсон тэгэ тэрийг ингээд судлаад гэтэл 50000 гэдэг чинь ямар их вэ? Тий. Тэгэ хамгийн гол нь бүрэн хадгалагдсан хааны зандан шүүлсэн шил. За ингээд одоо бид нас чинь хагартлаа баярлж байгаа зү дээ. Гэтэл нэг юм бичиг байсан байна. Тэнд нь. Бид нар юм шиг байна. Фараоны амар амгалан алдуулж шарилыг нээсэн хэн боловч ямар ч эмчийн мэдхгүй идгэрэшгүй өвчнөр үхэхээр харагдана. Яна. За ийм бичиг байна. Цэнгэл орсон чи хааны ширэлтгэл ангиж гарч бас нэг тийм сонир мэдрэмж төрөн шүү дээ. Байж гараа. Шарил дээр нэг юм бичиг байх юм бол чи нээх үү? Би мэдгүй ма би үнэхээр мэдгүй би ч одоо гэхдээ л ер нь их эвгүй мэдрэмж төрн би бол одоо тэгж төсөөлж ин таахуу хааны 3300 жилийн өмнө хааны ингэ шарилыг өнгөчнө гэдэг чинь хүнд ч гоё мэдрэмж төрөхгүй байхгүй дээрс нь бичгэн фараоны амар амгалан алдагдуулж гэж одоо тэр бичгэн байхад өөрөөр хэлэх юм бол 3300 жил тэнд амар амгалан нойрсож байгаа тэр хүнийг одоо нөгөө бид нар уран зохиолоор нөгөө ингэ жоохон дэвэргэж ярих юм бол тий срэк чинь шүү дээ тий за ингэ Энэ мөчөөс эхлээд энийг уншсан хүмүүс ч мэдээж бүгд л ингэ хүлээж авна шүү дээ. Тэгэд энэ хараалын тухай яриа ингэ дэгдсэн байгаа. За энэ хараалын тухай яриаг Ховард Картер өөрөө сурталчилсан. Яг тэгэхээр хараалтай гэж үзвэл бусад хүмүүс ч одоо яахгүйч магадгүй. Одоо өнгөцөхгүй өнгөцөхгүй гэж магадгүй. Тэр чинь ингэ нээчэнгүүд мэдэнгүүт хүмүүсээс булааж олно. Ян зэн зэн асуудал үүсгэх юм байна л да. Ийм учраас үнэхээр хараал байдаг аа гэдгийг өөрөө бас ингэ сурталчилад ярьсаханда өгөөд ингэ явсан юм байна. Ингээд хараалын тухай яриа ингэ дэгдсэн байсан. За тэгэл ер нь бол асуудал үүсэж эхэлсэн.
Тэгэд хараал бодит үтийн хүртэл кино зохиолууд дээр энэ одоо хараалын тухай ярьдаг. Гэхдээ тэр болгоны дуртах бол амжихгүй. Тэгэхээр 9 чухал одоо явдлыг өнөөдөр дуртах нь. За анх ороход Лорд Карнаво ороход нь хажууд нь байсан одоо судлаач Артур Вайгл ингэж тэмдэглэлтэй энэ тухай ингэж бичсэн байт юм байна. Лорд Карнаво нь орохдоо инээс юм байна. Энийгэд одоо тэр чинь ингэж шарил руу орж шүү дээ. Энийгэ баярлаад байсанд тэр тухай Вайгл ингэж бичсэн байна. Тэр инээж дэмэл байсан юм да. Тэр 6-7 хоног гэхэд өөх байхаа гэж тэмдэглэлтэй бичсэн байдаг нь үлдсэн байт юм байна. Хажууд нь байсан хүн тэмдэглэлтэй бичсэн. 6-7 хоногийн дотор гэж одоо яагаад чинь тэгж нэрлсэн хэлсэн байна. Вайгл гэдэг энэ хүн те. Бунхан хүмүүсээс 5 сарын дараа төслийн санхүүжүүлэгч сахлаа хусч байгаад шумуул хатцсан байсан 5 байдаг штэ. Тэр 5-ыг ингээд сэтрээцэн чинь тэр шалбалцсан юм байна. За энэ шалбарсан шарх нь улмаар ингээд идэхгүй явсаар хагаад идэлээд за идэлэн цуснд нь ороо даймжирсаар хагаад хатгалах болоод нас орсон. Төслийн гол санхүүжүүлэгч Лорд Карнаво. Өсөөсөл ингэж ярьдаг шүү дээ. 5 сарын дараа энэ үйл явдлаас олж. Цуснд нь халдвар орсон. Цуснд нь халдвар ороод. Зя. За энэ одоо мэдээ бол одоо угаасаа тэр одоо Лорд Карнаво өөхөх нас орох хүртэл энэ хараалтай гэдэг яриа ингээл дэгдсэн байсан чинь. Гэтэ байжгаараа. Тэр хажууд нь байсан залуу тэмдэглэх тийм тэмдэглэх. Тэр хожим хүмүүс олж мэдсэн юм. Харин хожим олж мэдсэн гэхэлэр тухайн үед өөрөө одоо энэ чинь нэг шинжилгээ ухааны төлөө явж байгаа хүмүүс шүү дээ. Тэгсэн мөрлөнгөөс тэр нэг хараалт бүр яг ингээд чистэлээс илгээдэг юм байна тийм байгаад байгаа хэлэрч шүү дээ тийм ээ. Тийм ээ. Тэгээд тэр дунд нь ингээд гол санхүүжүүлэгч нь энийгээд баярлаад байсанд дотроо боцноо тэмдэглэл дээр буулгасан байгаа байхгүй. Дэмий л хийсэн тий. Энэ эвгүйл юм болно доо гэж одоо тэмдэглэл дээр бичсэн байгаа. Уг нь бол тэр чинь тий өдөө хүртэл мөнгө санхүү бүх юмаа зарцуулж хайсах хүн энийхгүйгээд ер нь яг яах юм бэ? Уг нь тийш дээ баярлах хэрэгтэй байтал. Одоо яах ч зэн тий тэр олон зар хайж хайж яагаад ингээ олчод. За дараагийн хүн Карнаво хүргэнтэй байсан. Охинтой нь гэрэлсэн Брюс Инкам гэдэг одоо хүргэн хүүтэй зангисан байгаа юм. Брюс Инкамд одоо 50,000 олдор байсан. Энэ дундас бас хамгийн гоё юмсыг нэг зүйл нь ийм цохон бугуурч байсан юм байна. За. Энэ цохон бугуурчийг одоо хүргэндээ өгсөн. Тэрэн дээр нь ийм бичиг байна. Миний биеийг оролцсон тэр гал ус тахлаар харагдах болно. Гал ус тахлаар харагдах болно гэж бичсэн байна. За. За Брюс Инкамын гэр түүмөрт автсан. Ээ. Гал түүмөрт автсан. Азар амд үлдсэн. Тэгээ дүнгэж гал түүмөрөөс сэргээсний дараа үерт автсан. Үүши. Гал ус тахал. За ингээд Брюс Инкам ерөөс сандраад тэр юг нь хайцсан. Одоо нөгөө бууч нь хайцсан. За бууч нь бас харуулах байх манай одоо найрлагч. За Брюс Инкам амд үлдсэн. Гэтэ магадгүй зүв зүйл хийсэн болоод амд үлдсэн байж магадгүй гэж тийм. Гуравтхан тахлаар харагдах байсан. Гэтэ хайсан учраас магадгүй тахлын талаар биел алдаагүй гэж үздэг байх юм. За хин Лорд Карнаво дүүтэй байсан. Опри Херберт гэдэг дүүтэй. Эцэг нэгтэй дүү. За энэ Опри Херберт гэдэг бол Британий парламентын гишүүн. Маш өндөр халтан тушаалтай хүн байсан. Ахыгаа өгөхөөс өмнө догдолж очиад тутан хамууны бунханд очиж үдсэн байгаа юм. За орхоос өмнө нэг л муу зүүнсэн татад байсан юм байна л да. Тэг ингэж хэлсэн байгаа. Бурхан яах гэж Карнавонд ийм заяа илгээв. Манай гэрийнхэнд аимшигтай юм тохиолдох үедээ гэж. Энэ ихэн Карнаво өгөхөөс өмнө очисон шүү дүү. Тэгтээ ингэж хэлжсэн байгаа. Манай гэрхэнд аимшигтай зүйл тохиолдох үедээ гэж хэлжсэн байгаа. Энэхүү аяллалын дараа шууд сохорсон. Дүүн одоо эцэг нэгтэй дүүн сохорсон. Тэгээд удалгүй цусны бохирдсноос болоод 23 оны 9 сард нас орсон. Итэр бүгдээрээ л өөр нь цусны бохирдол байгаа тань тий. Цусны бохирдол тий. За дөрөлт хүн Сөр Арчибалд Дуглас Рид гэдэг энэ хүн. За энэ хүн ямар ч өртөө юм бэхээр Тутанхамон хаан түрүү ингээд нарийн шинжилгээнүүд хийлээсэн шүү дээ. Эрдэнэтхэн шинжилгээ хийсэн. Эрдэнэтхэн шинжилгээ хийсэн одоо эмч нэхгүй тий. Эмч нь ямар ч ерөөс учир нь олдохгүй нэг нууц л өвчнөр нас орсон. Ийм ч хүн шүү дээ. Тэгэл одоо ингээд юунаас олсон мэдэхгүй нас орсон. Яа өөр юм ч байгаа дээ. Тэгээ өөрөө яасныг мэдхгүй хорвоогоос явна гэдэг ямар гомдтой вэ? Харин тий. За бас энэ одоо яг экспедицийн багийн анхны гишүүдийн нэг Эвлин Вайд гэдэг ийм хүн байсан. За энэ хүн амиа орлосон. Амиа орлоготой үтлүүлдэсэн бичгэн би хараалт гүцэгдлээ гэж бичиж үлдээсэн байна. Тээ. За. Оо одоо бид нар чинь бид нар үнэнд гүцэгдлээ гэж ярьдаг шүү дээ. Тэрэн шиг би хараалт гүцэгдлээ гэж.
Тэгэхээр энэ бас их сондөө ингээ хүмүүс тэр нь тухайн үед итгэж ирсэн үү яаж ирсэн гэл нь ялцгүй л ингээл хүмүүс дунд байсан яриа байгаад байгаа. Гаднаас яриад байдаг дотроо өөрсдөө айгаад байдаг. Тэр нь ингээд штий. Би итгэхгүй байх. Гэтэ сэтгэл зүйтэй юм а гэж нэг мухас үсгийн багийн нь хийгээд идэв штий тий. Яг л нэг иймэрхүү мэтрэж төрж исэн байна. Харин тий. За тий надаас ямар гарлахтай юм биш хийчихээд нэг ингээд идэв тий. Тий. Тэгээд энэ амьдралаа зориулсан мөртлөө яг ингээд нэнгүүт ингээд нэг юм давхар асуудал үүсэт шүү дээ. Хараалт хурдчлээ тэгээд бодогдоод өгдөг. Цэгийг ярих хасан бай. Нийтгүй би одоо үнэхээр тэрийг ингээд олон жил хайсан, бүх насаараа хайсан тэгээ эцэст нэг юм олж байгаа бол одоо миний шанд нь юу ирэх вэ гэсэн чамаагүй би тэр нээж үсгэлээсэн да. Аа. За, ингээд болоог. За. Дүнгэж эхэлж байна. Ричард Бэтл гэдэг хүн байсан. Аа. Туслах байсан юм байна. За, яг энэ археологийн ажилд экспедицийн багийн анхны тэг шүүмсэн. Гэтэ энэ үйл явдал ус 7 жилийн дараа гэртээ байж хаад угаартч өгсөн байна. Унтчих та. 29 онд. За Ричард Бэтл гэдэг одоо түрүүн хэлсэн 5000 олдор гэж байгаа штэ. Энэ олдруудаас айгөх аваад хин өгдөгсөн мэхэр хавд өгдөгсөн байна. А за. Тэгэд энэ одоо Бэтлийн нас орсны дараа Бэтлийн аав нь өндөр барилгаас 7 дахь барилгаас үсэрч одоо амиа орсон байгаа. Тэ. Ингэж битсэн байна. Кристал дээр би энэ хард арсан зүйтэй твчшгүй энэ ертөнцийн цайхан сайн сайхан авчирч чадна гэдэгт эргэлзэж байна. Тиймээс би явлаа. Бицэн байна. За энэ Ричард Бэтлийн одоо аавынхны герт нөгөө одоо төтөн хамууны олдрууд дүүрэн байсан гэж ярьдаг. Сэтгэл зүй юу мэдгүй сэвтэй юу юунд байсан ямар ч юм уу. Хүн ингэдэг нэг юмнаас айж хаар санаад байгаад ингэж хэлдэг тийм. Санаад байгаа гэдэг юм уу. Тэгээ санаад байгаад ингэдэг өөртөө нөлөөлж ингэ бодчихгоо сэтгэл зүй хүртэл тэргээд дагаж өөрчлөгдөд шүн хар дар зүудэлдэг ч юм уу тий. Яадаг гэдэг ингэ хүн өөрийгөө амар сэжиглээд эхэлдэг байхаа нэг юмнаас айчингууд. Эргэн тойрны амар сонор сэрэмжтэй хараад ч гэх юм. Тийм тий. Зя манай нэвтрүүлгийг All Spice хамтран ажиллаж байна манай нэвтрүүлэгтээ 48 цаг цэмцгэр сүрчиг мэд үнэр танд өгнө. За замдан шуулсан шарил хэрвээ зүв хийвэл үнэр багтаад гэсэн. А хэрвээ буруу хийвэл асар муухан үнэртэй байдаг. За тийм үнэртэй байхгүй бол All Spice-ыг ашиглаарай. За All Spice болохоор дотроо шампунь, биеийн шингэн савн байгаа. Хөлсний үнэр дарагч байгаа. Сухны хөлс дарагч гэсэн ийм гурван бүтээгдэхүүн байгаа. Тэгээ нэг болохоор American Procter & Gamble үйлдвэрлэдэг юм билэ. Ямар ч үнэрийг дарна гэж байгаа. За тэгэхээр одоо зуны үйлрэл ирлээ. Бид нэг маш их хөлөрдөг шүү дээ. Тэгээд хөлөрж байгаа хөлрөлт ингээд гадагшлангууд тэр чинь нэг бактеритайгаа нийлээд ингээ айгүй муухай үнэр гаргаад байгаа шүү дээ. Тэгвэл яг энийг нь дардаг үйлчлэгээ те. А энэ бүтэн All Spice-ийн бүтээгдэхүүнүүдийг бид хоёр танилцуулна. За давуу тал нь юу юм гэхэлэр 48 цаг үнэрээ барьна гэж байгаа. Асуудал байхгүй. За шампун үнэр дарагч хоёрыг ингээ хослуулаад хэрэглэх юм бол илүү үр дүнтэй. За дээрэс нь хөнгөн цагааны агууламжгүй гинэ. Тэгээ хөнгөн цагааны агууламжгүй болохоор яа гэвэл тийм үнэр дарагч юм хөлс дарагч хэрэглэнгүүд цагаан хуц ч юм уу нэг жоохон ингээ өнгөнд гандаа төрөхж ингээд одоо цацгаж ингээд хэрэглэнгүүт юу хэд цан гамдах гэдэг юм байна. За тэгэхээр хөнгөн цагааны агуулмжгүй гэдгээрээ бас онцгой юм байна. За тэгэхээр хөнгөн цагааны агуулмжгүйгээр ийм сайн үнэр дарддаг гэдэг нь Old Spice-ын гол одоо технологи гэх юм уу ялгарлна. Тийм байна. Тэр нэг үнэр үсгэж бактериудыг дарангуулдаг энийгүрээ давуу талтай тий. За тэгэхээр Old Spice-ийн бүтээгдэхүүнүүдийг бүх сүлжээ дэлгүүрүүдээр худалдаалж байгаа. Green Dot-ийн дэлгүүрүүдээр ч гэсэндээ худалдаалагдана. Anungod гэсэн Facebook-ос илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. За эсвэл Tech-Cigmen гэдэг вебсайтад хандаж болно. За баярлалаа манай нэвтрүүлэгтээ 48 цаг цэмцгэр сүрчиг мэд үнэр Old Spice хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За нөгөөдөл нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. Нөгөөдлөөр Цэг бид хоёр яг одоо Төтөн хамуу хааны аимшигт хараалын тухай ярьж байна. За Бэтл гэдэг одоо анх байхад байсан туслахын аав нь анаа орсон гэж ярьж шүү дээ тийм. За тэр жил 1929 онд нөхөө Лард Карнауны нөгөө нэг дүүн одоо малариагаас үүдэлтэйгээр хатха тусаар нас орсон байгаа. Бас нэг дүүн. За Ховард одоо гол удам малтлагийн экспедицийн багийг бол Ховард ахалж ирсэн шүү дээ. Ховард бол 24 онд ингээ халгаа өгсөн. 22 онд нээсэн, 24 онд халгаа өгөөд халгаагийн экспедицийг нь одоо аваад энэ одоо юу гэж байгаа Киви 62 гэдэг юм блок те. За яг энэ одоо Төтөн хамууны олдсон блок дээр малтлагийн ажлыг Артур Мейс гэдэг хүн ахалж эхэлсэн. Артур Мейс хүн одоо 1924 оноос экспедицийг хахалж эхэлсэн тэр мөчөөс эхлээд би энэ хайж муудсаар байсан. Ингээд 1928 онд хортлохоор яг карнавоны
одоо карнаварны нас ортог эмнэлэгт нас орсон. 28 онд экспедицийн дараагийн ахлагч нь. За хараал одоо ховор картер бол ямар нэгэн хараалт өртөг юм шиг байгаа. Гол нь ингээ харахаар хэрвээ хараал гэж бэдэг бол одоо нэг лортинг гэр бүлийн ингээ ороод авсан байгаа зү тэ. Энэ бас нэг хэрвээ бэдэг бол за би бол жишээ нь итгэдэггүй л тэ. Гэхдээ энэ бол маш онцгой юм. Тохиолдлоо тохиолдол юм уу? Үнэхээр бэдэг үү? Уу бас ингэ бодхоос өөр арга байхгүй юм. Цонь нөхөл гэх юм уу? Тийм байна. 9 хүний лорд Карнавоны ойрд байгаа 9 хүн ингэж одоо өртсөн байгаа юм. Ингээ болоогүй. Зөвхөн анхны малталтай холбоотойгоос гадна маш алдартай зочилсан хүмүүс ч гэсэн одоо харагт одоо нас орсон тохиолдлууд гэдэг юм байна. Тухайлбал ханху Али Хамал Фаби Б гэдэг ханху. Хүмтэйж зочилсныхоо дараа 1922 онд нэгдсэн. 23 онд зочлоод зочилсныхоо дараа алуулсан. Ёо. За Листек гэдэг Суданы одоо энэ Суданы захирж исэн энэ хүн бас зочилсан. Зочилсан жилийнхээ дотор 1924 онд бас алуулсан. За Лувр гэж том музей байдаг тийм. За музей бол одоо археологтой ялцгүй холбоотой. Лувры музейн даргаусан Жорж Бенедикт гэдэг хүн 1926 онд бас одоо Тутан хамууны шарилтыг зочилсан. Зочлонгуудаа бас нас орсон. Тэгээд жил өнгөрсөн ч гэсэндээ ийм явдал гарсаар л байна тий. Гарсаар байна. Энэ дэр одоо жишээлбэл шинжлэх ухааны тайлбарууд нь яг юу байж болох вэ? Харин тий. За одоо итгэхгүй байх хэцүү байгаа зүгтэй тий. Харин тий. Шинжлэх ухааны тайлбарууд нэр юу байж болох вэ? Тэр тухай. А өмнө нь яг сонсож байхад энэ нэг төрлийн юм нэг маш хортой бактерийн нөлөөгөөс олсон гэдэг юм юу? Хүүхд мөгөн цэрчүүлөө бактеричүүлөө тий. Би яг ингэж уншиж ирсэн. Гэхдээ сая яг энийг ингээд тулах гээд гэсэн чинь хүн болгон одоо хэрвээ үнэхээр яг нэг тийм төрлийн онцгой бактериар ч юм үүсгэж байгаа өвчин бол бүгд тэ адилхан өвчлөр өгсдэг байхгүй юу? Тийм тийм. Тэгсэн чинь бүгд тэ өөр өөр өвчлөр өгөхөд энэ яг хоёр нь л цусны халдвар гэдэг. Халдвар орж өгсөн юм биш үү? Яг зөв. Энэ асуудлаас болоод 1990 онд Америкийн нэгдсэн улс энэ одоо мууми буюу занданшуулсан шарилаас болж ямар нэгэн аюулт өвчин байна уу? Юунаас болоод байна гэдэг бүр тусгай судалгааны ажиллагаа явуулж ирсэн байлээ. Энэ нь болохоор магадгүй бас ийм хортой бактери гэт байсан байна. Эмнээс болж нас орч иж магадгүй гэсэн бас дүнэлт гаргасан байх юм байлээ. Байсан байна. Гэтэ бол байсан гэж л хэлээг байна тий. Байсан гэж хэлээг үү тий. Аха байсан байна магадгүй. Бат бат бол хэлж мэдэхгүй шүү дээ. Энэ тохиолдлын юм шиг бас олон юм байгаа. За одоо нөгөө талаас нь ярил л да. Нөгөө талаас шинжлэх ухааны талаас нь ярих гэдэг зээ. Лорд Карнаван угаасаа 1903 онд ийм автын онцлогт орж исэн. Автын онцлогт орсноос хойш бие нэгт ийм цайнгүй сайн биетэй биш л хүн байсан байна л та. А тийм учраас тэр нөгөө ингэдэг нөгөө сахлаа авч хагаад цусанд нь бактери орсон. Бактери орсон гэдэг нь суур одоо биеийн эсрэг үйлчлэл нь муудсан байсан тийм. Сахлаа нь муудсан байсан. Сахлаа муутай байсан учраас тэрийг бол одоо яг энэ хараалтаа холбоход хэцүү тий. Хэцүү. Бас өөр тайлбар байж болж байна тий. Аа тэр чинь тэр тий 1920-д он шүү дээ тий. Аа. Чи ихтэй юу гэж бодож байна? Гэтэл сониом аа 1920-д он байла байла гэхэд цуснд нь халдвар ороод ингээд нэг жоохон эдэлж эхлэнгүүт нь ямар нэгэн арга хэмжээ авч болно шүү дээ. Тэр чинь одоо ингээд юм үгээгүй ядуу гуйлах чинь биш шүү дээ. Ингээд лорд хүн байна, мөнгөтэй хүн байна, хажуудаа ингээд баахан бараг эмчнэрийн багтай байж болохоор юм хүн байгаад байгаа байхгүй тий. Гэтэл тийм юм байхгүйгээр зүгээр ингээд халдвар оруулснасаа болоод эдэлснээ тоохгүй явсараад өхнө гэдэг бол энэ бас тийм жоохон хэрэг суу. Харин тий. Тэгэхээр лорд Карнаван эдний гэр бүлийнхэн бас их сул биетэй байсан байж магадгүй гэдэг одоо юм бас яриа байдаг. Эсвэл энэ муудах процесс нь асар хурдан өртөнцөв байж магадгүй. Угаасаа дархлаа муутай учраас нэг энгийн үе шиг ингээл нэг хоёр өдөр идэлээл ингээл халуураал яваад ахгүйгээр гинтхэн ямар нэг юм болсон байж магадгүй. А тэгээд дээрэс нь одоо энэ юуны асуудлууд те одоо амиа орсон хүмүүс байгаад байна шүү дээ те. Эднүүс бол нэг юм сэтгэл зүйн ялтчихгүй сэвтэй болчихгонгууд ялтчихгүй гүнзгий нөлөөлж магадгүй те. Тэгэл би бодцохоор ингээд байн бодогддаг ч юм уу өөр бас тэр хүмүүсийн сэтгэл зүйн суур байсан нэг сэдрээд ч юм уу ингээд тийм асуудалд өртсөн байх боломжтой тий. Гэтэ ер нь бол тий 3300 жил хүн хүрээгүй шарил дээр ингээд очиод нэх гэсэн чи тэн дээр нь тийм хараал байж байгаа юм бол хиндэж сэвтэй санагдана хиндэж хамгийн гол нь тэрийг өөр дээрээ хүлээж авч бодох уу бусдын үхлийг тоохгүй байх уу одоо нэг өөрийнх нь сэтгэл зүйн хүчрэх байдал энэ дээр л нэлээ харагдах юм шиг байна л да. Харин тий. Надад болохоор сэтгэл зүйтэй холбоотой байж магадгүй гэсэн
хамгийн нэг тийм жоохон сэжүр өгч байгаа зүйл нь яг нөгөө нэг судалгаа хийсэн баг яхлаач өөрөө ямар нэг юм болоог байгаа шүү дээ. Харин тийм. Тэр аюулгүй юм байгаа байхгүй юу? Хамгийн гол нь ингээд нөгөө эсрэгдэл тэгвэл ягаад Howard Carter зүгээр байгаа юм бэ? Тэр чинь ер нь бол яг олсон гэдэг утгаараа хамгийн түрүүнд үг нь бол чат их хэвээр хүн нэг зүйтэй тий. Хараал бол тий. А тэгэд дээрэс нь бас нэг юм сони юм байсан түрүү нөгөө бугуйч гээд ярьжсэн шүү дээ. Бугуйчийг хайцсан чинь зүгээр алдсан гэж. Зүгээр алдсан. Тий. Тэгэхээр энэ бас амар сэжигтэй байгаа байхгүй. Хэрвээ ямар нэгэн тийм хортой нэг төрлийн бактери байжгаад тэр нь ингээд өвчлүүлээд ч юм уу ингээд исэн бол тэр бугуйчнаас зүүхэр бол зүүгээд ойрхон бол ойрхон тэндээс ямар нэгэн халдвар авбал авахар л байгаа байхгүй. Тэгэхэл тэгтээ халдвараас төрүүлээд тэр чинь галын аюул дүртэж байгаа. Дараа нь үрийн аюул. Яг нөгөө зүвэнсэн шиг тий. Галын аюул усны тэгэл тахалт өртнөө гэж хэлэхээр тэгээд яг л хийснийхэн дагаа яваад байгаа сте хэрвээ тэр нь ямар нэгэн бактериар үүсгэдэжсэн бол галаасаа урдчлаад юм уурээсээ урдчлаад тэр хүн одоо энэ бусад хоёр шгээ тий цуснд нь ямар нэгэн бактери ордог ч юм эсвэл бие нь аажмаар мууддаг ч юм уу тий ийм байдлаар өөхөж болох уу болох л байсан байгаа байхгүй тэгээд дээрэс нь бугуйчийг хайцсан чи зүгээр алдсан гэсэн юм тэнийг байгаа байгаа тэгээд сэтгэл зэрдээ нөгөө тийм итгэлээр яана гэдэг үлээ Юу нэг ихтгэлтэй л холбоотой асуудал байгаа даа л да. Энэ үед бол мэдээж хэрэг бүгдээрээ 1920 оны тухай, 20-од оны, 30-од оны тухай ярьж байгаа. За тэгэхээр энэ үед бас шинжлэх ухаан одоо мэдээллийн хэрэгсэл төдийлөн хөгжөөгүй байсан учраас хүмүүсийн талаар мэдлэг бөгөөд мохор сусаг их гүнзгий байсан. Хамаагүй илүү гүнзгий байсан байж таараа л. Тэгэл мэдээж 3300 жилийн өмнөх одоо юг одоо бунхан болохоор ч ингээд шуугч нэнцтэй тий зүг юм уу буруу юм уу одоо үедсэн бол тэгээд наадгаа яах гээд оролцсон ингээд ярих хүмүүс аа эсвэл бүгд болсон энэ бүр тэр үеийнхээс амар юм болсон тий одоо яригдчихээс амар юм болсон сингл ах комент хийсэн байх Howard Carter ердөө л сайн арх удаг гараас нь явагдаг гэж хэл гэж байна аа заавал энэ сонирхолтой тайлбар юм тий юу сайн арх удаг гэдэг нь би бол дэмжихгүй байна а гараас нь явагдаг гэдэг нь дэмжиж байна Хүмүүс нөгөө нэг архиг уухаар ингээл үнэн бактери мактери устган мустган гэл ингээл ярьж байгаа шүү дээ. Гэтэ сайн арх уух юм бол энэ үгүй зүгээр л дархлаа нь мудаал тэгэл чадчих тээ. За Howard Carter сонирхолтой 1934 онд нас орсон. 64 насласан юм байна. За яг энэ нөгөө төртөө хамууны бунхныг одоо бушиг олохдоо 48 настай байсан. Тэгээ яг л нөгөө карьер нь яг дуусах цаг. Тэр үед бол 50 гэдэг болоос археологч нь бол ерөөсөө ингээд яг талбай дээр ажиллана нэлээ их нөгөө төвчээр юу шаардна те чадвар шаардах учраас яг л нөгөө юугаа карьерээ дуусгахын одоо мөчд анцолоод төтөн хамууны мөнхнийг олж исэн мэн те Тэгээ тэр үеийн 50 насныхныг одоогийн 50 насныхтай харьцуулахаар бас ингээд бас тийм өөрөө те биеийн ачааллын үед ч гэсэндээ сэтгэл зүйн байр байдлын үед ч гэсэндээ ялгаа гарч ирж штэ те Зия Тэнгэр хүү төтөн хамууны хараалын талаар та саналуудаа бас бичүүлэх сонирхолтой байна. Юу нэг итгэхээр нөө итгэхгүй байна уу? Итгэхэд хэр санагдаж байна те? Сонирхолтой байна. Шинжлэх ухааны тайлбар нь бол яг тэр нөгөө юу бактериас болсон л гэдэг юм ба штэ. Гэхдээ бактериас болсон гэдгийг бид нэр барьж аваад хөөгд үзэх юм бол бактериас болоогүй тохиолдлууд бас байгаад байгаа. А байгааг нь бид нэр сэтгэл зүйн рүү чихийгээд ихлээр бас нэг жоохон учир дутагдталтай. Нөгөө айсан хүнд аргал хөдлөн гэдэг бас тийм зүйл байгаад байдаг те. Мэдээж хэрэг нөгөө талаар бол бид хоёр аль болох шинжлэх ухааны талаа барь Гэхдээ энэ төтөн хамууны хараалын одоо юу бол одоо түүх бол гэх юм уу одоо энэ хэрэг бол үе үеийн ингээд сониуч хүмүүсийн ярианы сэдв болдог сонирхолтой сэдв байна тийм байна. Доконоос өөрөө сэтгэл зүйл нөлөөсөн гэж бодоод байна. Би ч гэсэн нэг ханиадтай хүн харчгаар л өө ханиад төрчих үедээ гэл бодоол ханиад төрчихдэг штеп гинэ. Бид нар яг ингэдэг тийм нүг ээж аавын сургасныг мухар сүсэг нь байдаг штеп. Энэ тэгэхээр бас яг ингээд Хоёулаа жишээ нь ингээл 3300 жилийн өмнөх бунхлал орвол сэтгэл зүйн хувьд ямар байх вэ гэдэг нь ингээд бүүн айдас тэгтийн шинжлэх ухаанд итгэлээ нэг юм уу гэдэг шв. Би сүнсэнд итгэдэггүй л тэгтээ шөнө болохоор жоохон задгас сэтгэдэг гэдэг. Яг цагаан. Гэхдээ зөвхөн болохоор үстэ өмнө хийрэг нэ. Тэгэд хамгийн нөгөө юу жинхэнэ сэтгэлээсээ залбирлыг нөгөө жинхэнэ аюулд орсон хүмүүсээс сонстгоо гэдэг тийм нөгөө итгэж гэхээсээ ч илүү бараг тэгэхээр яг ингээл нөгөө аюул өөрт ингээл ойртоод ирэнгүүт нь хүмүүс юу нь өөрөөр ажиллаж эхэлдэг тийм сэтгэл зүйн өөрөөр ажиллаж тэгээд эн чинь биднээс одоо бараг 100 жилийн өмнө бараг чиж угаасаа бараг 100 гаруй жилийн өмнө 100 жилийн өмнө тийм 100 гаруй жилийн өмнө а тэгвнгүүт 100 гаруй жилийн өмнө бидний шинжилгээ ухаан ямар байлаа хөгжөөгүй байсан мэдлэггүй байсан за шашин ямар нөлөөтэй байлаа тэрийг бас санах хэрэгтэй дээрээс нь нөгөө тухайн сэтгэл зүйн байр байдал тийм Ингээ бодоод үзэхээр нэрээ сэтгэл зүй рүү бас бид нар жоохон чихэж бухаж болмоор чинь. Бухаж болохоор чинь шиг санагдаад байгаа тий. За. За баярлалаа аргуна үнэхээр сонирхолтой байла.
Баярлалаа цэцэг. Баярлалаа. Манай нэвтрүүлэгтээ мандах хэсрүү бол хамтран ажилласан баярлалаа. За мөн Old Spice 48 цаг цэмцгэр сүрчин мэт үнэр хамтран ажилласан. Баярлалаа. Сонсогч та бүхөө үргэлжлүүлээд 10 цагаас радио мэдээг үйл аван сонсороо 10 цаг 10 минутаас элдв шипи нэвтрүүлгээр манай эфир үргэлжилнэ. За баяр та.